Сэлэн аймаг дахь гайлан газар. Гайлын татвар гэдэг нь экспорт-импортын бараа гайлын хилээр нэвтрэх үед хууль тогтоомжтой заасны дагуу заавал хураан авдаг албан татвар юм. Монгол Улсын гайлын байгууллагын эрхэм зорилго. Үндэсний хөгжлийн зорилтод хувь нэмэр оруулах. Үндэсний аюулгүй байдлыг хамгаалах. Гадаад худалдааг хөнгөвчлөх. Улсын төсвийн орлогыг бүрдүүлэх. Сэлэн аймаг дахь гайлын газар татварын болон татварын бус орлогоор 2011 онд 22.3 тэрбум төгрөг, 2012 онд 31.5 тэрбум төгрөг, 2013 онд 38.8 тэрбум төгрөг, 2014 онд 45 тэрбум төгрөгийг улсын төсөвт хөрвүүлсэн. Бидний төсөн татвар юун зориулагддаг вэ? Нийгмийн хамгаалал халамж, боловсрол, нийтийн үйлчилгээ, эрүүл мэнд, хөдөө аж ахуй, тээвэр холбоо, орон сууц, эрчим хүч дулаан, соёл урлаг, батлан хамгаалах, нийгмийн хэв журам, үлдсэн 23% нь ангилагдаагүй бусад зүйлд багтдаг байна. Нийгмийнхээ сайн сайхны төлөө татвараа төлцгөөе.